Байна уу? Сайн байна уу? Бүрэн сайхан байна уу? За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Аа, за баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайрт найз Цээгээс нь мэндчилгээ илгээсэн байна. Аа, за баярлалаа. Тий. Найзынх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн юм. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За. За, тэгвэл дамжуулж өгье танд. Энэ өмнө найздаа энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний найз сайхан амарсан уу? Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг найздаа хүргэж байна. Миний найз сайхан амьсгалаар ирээдүйгээ гэрэлтүүлж, саруул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг энэрч, уярал хайраар орчлонг зөөлдөж яваарай. Найздаа аз жаргал, эрүүл энх, амжилт бүтээлийн дээдийн дээдийг хүсэн ерөөе. Чамдаа өөртөө хүсдэг бүхэл сайхан бүгдийг хүсье. Миний найз бүтээнэ гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай. Найздаа хайртай шүү, төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй гээд дуучин Сэрсэн дэмэд Отгон чимэх хоёрын дуулсан миний сайхан найзууд хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. Найзынхаа танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайрт найзаа Бүрэн сайхандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Найздаа аз жаргал сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд хайрт найзаа Цээгээс нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. За эргээд холбогдъё байна уу? Байна уу? Байна уу? Байна. За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай найздаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Баярлалаа л гэж лээ. За, тэгэлгүй яах вэ? Хоёр хоног нөхөрлөлт болон таных амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг ээ. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. За. За, маш их баярлалаа, баяртай. За.